Цахим сургууль Аян. Дорнод аймгийн боловсрол соёл урлагийн газрын санаачилгаар тус аймгийн ерөнхий боловсролын 26 сургууль цахим сургууль боллоо. Амжилт систем нь сургуулийн үйл ажиллагааг удирдахаас гадна зайн сургалтаар дамжуулж сурагчдын мэдлэг чадварыг бататгах, тэдний идэвхийг үнэлэх, давхар эцэг эхэд хяналт тавих боломж олгодог орчин үеийн сургалтын програм хангамж юм аа. Энэхүү системээр дамжуулж сурагч олон форматаар сургалт хүлээн авахаас гадна шалгалт өгөх, ангийнхантайгаа хэлэлцүүлэг өрнүүлэх, багштайгаа харилцах, гэрийн даалгавар дүгнүүлэх зэрэг олон үйлдэлтэй. Орчин үеийн ухаалаг мэргэжилтэн бэлтгэхийн тулд системтэйгээр хөгжих шаардлагатай. Өнөөдрийн сурагч маргаашийн манлайлагч.